гэхээр өнөөдөр энд ирсэн шалтгаан минь энэ л дээ. Ээж маань сүүл байхаас өмнө надад амар их цагч ирсэн. За юу гэж авах вэ? Чи Жона хамтлаг дээр очиж уулзаарай гэд. За. Тэгээд Жона хамтлагийн хариул гэж хүнтэй уулзаарай гэд надад хэлчихсэн. Яа яавч болоо гэсэн. За ингэ хэлчихэж байгаа шүү дээ. Яна яавч болоо. Тий. Надад ээж маань хэлэхдээ бол ер нь бол яг А? ээж маань хэлэхдээ тэгэж хэлсэн. Тэг шууд эдээс тэг. Одоо би хайртай. А? Хайртай. Чи хэдэн он төрсөн шин? 5 он. За. 5 онд төрсөн. Тэгээд ээж маань тантай намайг уулзаарай гэж хэлж ирсэн. Тийм. Яс шууд ингэ хэлж байхаас яг бол. Тэгээ би уг нь бол нааша ирэхүү байх уу гэд нэлээд олон уг нь бодсон юм аа. Би чи ээжигээ алцаас хойш ер нь бол юу болоод байгаагч бүр ойлгохгүй. Бүр ажил явдал мавдал яаж хийдгийг ч би мэдэхгүй. Тэгээ ер нь бол нэлээд би ер нь яах ёстой юм бол юу? За яаж байгаараа гэ нэлээд амар их бодсон. Тэгээд тэгээ учир явдлыг ер нь жоохон ойлгохгүй л байсан. Тэгээ ямар ч ээж маань сүулт хэлсэн үг нь Тийм. ямар ч чи энэ хүнтэй очиод нэг уулзаадахаарэ. Хилээтгээрэ. Тэг яа байж мэж яхад зүгээр хэлж яаж болоо гэсэн юм л тэг. Байж байж яхад хэлчихгүй. Яхад гэж болоогүй болтой. Тэгээд яа тань тас ингэж ороод ирэхэд сонир сонсогдчихлаа. Тийм шүү дээ одоо. Тэр хүүхдтэй гэдгээр чи одоо бас шок шок гэдэг юм шүү дээ.